Эрхэм мөндөд байнгын орооны дарга шүү дээ. Та бүхнийг энэ өдрийн амар амгалан айлтгая. Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлогын баримт бичиг алсын хараа 2050-д эрүүл мэндийн салбар захин үйлчлэгийг өргөжүүлэн үндэсний эрүүл мэндийн мэдээллийн санг бүрдсэн байх зорилтыг дэвшүүлэн тавьсан. Зорилтын хүрээнд эрүүл мэндийн салбараас иргэдэд үзүүлэх эрүүл мэндийн тусламж үйлчлэгэнд захин технологиг нэвтрүүлэх, нотлохоон суурилсан өгөгдлийг бодлого боловсруулахад ашиглах, эрүүл мэндийн их хөгжил бий болгох, эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг иргэнд захимаар хүргэн тусламж үйлчлэгээний хүртээмжийг нэмэгдүүлэх, хүлээгдэл чирэгдлийг бууруулах чиглэлээр авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээний талаар товч танилцуулъя. Эрүүл мэндийн салбарт бүртгэлтэй 4700 гаруй эрүүл мэндийн байгууллага үйл ажиллагаа явуулж байгаа бөгөөд нийт 60,000 гаруй албан хаагчид ажиллаж байна. Үүнээс аймаг дүүргийн эмнэлгийн байгууллагуудад нийт 272 эрүүл мэндийн мэдээлэл технологи ажилтаа ажиллаж байна. Эрүүл мэндийн тусламж үйлчлэгэнд 2020 оноос өмнө захим технологиг зөвхөн тусламж үйлчлэгээний бүртгэл мэдээлэл эрүүл мэндийн статистик үзүүлэлт тооцох зорилгоор ашиглаж байсан бол 2021 оноос хойш эмнэлгийн тусламж үйлчлэгийн зардал, үр ашигыг тооцох, иргэд захимаар зөвлөгөө өгөх, эрүүл мэндийн ажилтнуудад сургалт зохион байгуулах, эмийн жорыг захимаар хянаж олгох, алслагдсан хөдөө орон нутагт амьдарч байгаа иргэдэд мобайл тусламж үйлчлэгээ үзүүлэх, алсын зайнаас зөвлөгөө өгөх, сургалт зохион байгуулахад телемедицин ашиглах, хиймэл оюун ухаан суурилсан тоног төхөөрөмж нэвтрүүлэх зэргээр өргөнөөр ашиглаж байна. Монгол Улсын ерөнхий сайдын 2023 оны 12 дугаар сарын 21-ний өдөр 206 дугаар захирамжаар эрүүл мэндийн салбарт захим шинжилтийг эрчимжүүлэх ажлын хэсэг салбарын дундын оролцоотой байгуулагдсан эрүүл мэндийн салбарын захимжилтын чиглэлээрх эрх зүйн орчныг боловсронгуулах, эрүүл мэндийн тусламж үйлчлэгээний мэдээллийг иргэнд төрийн үйлчлэгээний нэгдсэн платформ e-Монгол системээр хүргэх, эрүүл мэндийн байгууллагууд хоорондоо мэдээлэл солилцох боломжийг бүрдүүлэх үйл ажиллагааг хэрэгжүүлсэн. Эрх зүйн орчин боловсронгуй болох хүрээнд Монгол Улсын засгийн газрын 2024 оны 100 дугаар тогтоолоор эрүүл мэндийн мэдээллийг цуглуулах, боловсруулах, ашиглах, хадгалах, аюулгүй байдлыг хангах журам, эрүүл мэндийн сайд захим хөгжил харилцаа холбооны сайдын хамтарсан тушаалаар эрүүл мэндийн тусламж үйлчлэгээний програм хангамжид тавигдах шаардлага үнэлгээ их мэдээлэл журмыг тус батлуулан хэрэгжүүлж эхлээд байна. Өнөөдрийн байдлаар e-Монгол платформоор дамжуулан жирэмсний яналт, их хүүхдийн яналт, эмийн жор, шинжилгээний хариу, хүүхдийн урдсан сэргийлэх тарилгын гэрчлэгээ, дүрс онцлогооны дүгнэлт гэх зэрэг нийт 25 үйлчлэгийг иргэнд хүргэж байна. Бид одоогоор салбарын захимжилтын хүрээнд салбар доктороо зэгцлэх чадварыг бэхжүүлэх, салбар хоорондын хамтын ажиллагааг хангах зэрэг үйл ажиллагаанд түлхүү анхаарал хандуулж байна. Тухайлбал 1-р салбарт ашиглаж байгаа эрүүл мэндийн бүртгэлийн маягтыг захим хэлбэрт шилжүүлэх, салангад зэрэгцээ урсгалаар цугларч байгаа эрүүл мэндийн өгөгдлийн загварыг стандартчлан метадата системийг хөгжүүлэх үйл ажиллагааг хийж байна. 2-р эрүүл мэндийн тусламж үйлчлэгээний төвлөрлийг сааруулан иргэн оршин буу газраас эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг саадгүй авах боломжийг бүрдүүлэх зорилгоор зайн онцлогооны төвийг байгуулан үйлчлүүлэгчийн дүрс онцлогооны зургийг илүү өндөр наривчлалтаар эмчид уншигдах, эмч цаг алдалгүйгээр шинжилгээний хариуг олох боломжийг бүрдүүлээд байна. 3-р эмийн чанар аюулгүй байдлыг хангах зорилгоор импортоор гайлаар орж ирж байгаа эмнэлгийн хэрэгслийн тоо хэмжээ, үн, баркод зэргийг захимаар бүртгэлжүүлэх, эмийн санд жижиглэнгээр худалдаалагдаж байгаа эмийн үнийг нэмэн үртгийн албан татварын системтэй холбох, эмийн бүртгэлийн мэдээллийн нэгдсэн сан үүсгэх үйл ажиллагааг гайлын ерхий газар, татварын ерхий газар, санхүүгийн мэдээллийн төв зэрэг байгууллагатай хамтран хэрэгжүүлж байна. 4-р эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг иргэнд цаг алдалгүй хүргэх зорилгоор захим эмнэлэг байгуулах ажлыг эхлүүлээд байна. Энэ хүрээнд 21 аймаг 9 дүүргийн эрчим тэмчилгээний өрөөний амин үзүүлэлт амьсгалын аппаратыг нэгдсэн төвөөс хянаж мэргэжлийн тусцаа үзүүлэх, орон нутгаас Улаанбаатар хот дахь төрөлдсөн мэргэжлийн эмнэлэг зорин ирэх иргэнд захимаар эмчийн эхний үзлэг шинжилгээний цагийг товлон өгч үйлчлэгээний чиглэлийг арилгах зэрэг ажлуудыг нэгтгэн зохион байгуулалт оруулан ажиллаж байна. Тус ажлын хүрээнд өнөөдрийн байдлаар 1200 гаруй иргэнд захимаар эмчийн үзлэг зөвлөгөө өгөөд байна. 5-р эрүүл мэндийн мэдээллийг хэрэглэгчд илүү ээлтэй, нээлттэй болох зорилгоор
Эрүүл мэндийн мэдээллийг нээлттэй дашборд хэлбэрээр харах, боловсруулсан мэдээллийг татаж авч ашиглах боломжийг бүрдүүллээ. Өнөөдрийн байдлаар нийт 20 гаруй нээлттэй мэдээллийн дашбордыг нээлттэй хэлбэрээр байршуулсан. 6 дугаарт нийгмийн эрүүл мэндийг дэмжих чиглэлээр иргэний гар утсанд мессежер болон e-Монгол платформ болон хүн амын дунд өргөн хэрэгжилж байгаа мобайл аппликейшнээр дамжуулан иргэнийг эрт илрүүлэг үзлэг онцлогоонд дуудах, үр дүнг иргэн мэдээлэх, эрүүл мэндийн мэдлэг боловсрол олгох, өрх сумын эрүүл мэндийн төвүүд зорилттой бүлгийн иргэдэд заавал эрт илрүүлэг үзлэг онцлогоонд хамруулах тогтолцоог нэвтрүүлэхээр бэлтгэл ажлыг хангаад байна. 7 дугаарт эрүүл мэндийн салбарт цуглардж байгаа дүрс онцлогооны зураг, эмчийн дүгнэлт зэрэг өгөгдлийн тодорхой хэсгийг эмч, эрдэмтэн, судлаач нарт ашиглах болох утсаар ил болгон хиймэл оюун ухаан, машин, сургалтын технологиг нэвтрүүлэхээр төлөвлөж байна. Энэ хүрээнд холбогдох журмын төслийг боловсруулан хэлэлцүүлж санал авч байна. 8 дугаарт эмнэлгийн дотоод үйл ажиллагаанд ашиглаж байгаа захирмын програм хангамжийн өгөгдлийн давхардлыг арилган ажлын ачааллыг бууруулах, бүртгэл, тайлан, гар ажиллагаатай үйлдэлүүдийг автоматжуулах, экосистемийг бүрэн захимжуулахаар процессын зураглалыг хийх ажил үргэлжилж байна. 9 дугаарт нийгмийн эрүүл мэндийн ноцтой байдлын үед хариу арга хэмжээ авах танил судалгаа их зорилгоор шуурхай удирдлагын төвийг эрүүл мэндийн яамд байгуулсан. Уг төв нь шуурхай удирдлагын багийг эрүүл мэндийн өгөгдлөөр бодит цагийн гормоор хангаж хариу арга хэмжээг цаг алалгүй зохион байгуулах удирдлагын төв болно. 10 дугаарт мэдээллийн аюулгүй байдлын чиглэлээр хүний нөөцийг сургах, тоног төхөөрөмжийн бэлэн байдлыг хангах, эрсдлийн үнэлгээ хийх, арга аргачлалыг нэвтрүүлэх, сургалт зохион байгуулах, хүний нөөцийг чадварчуулах үйл ажиллагааг зохион байгуулж байна. Бид цаашид эрүүл мэндийн салбарын их хөгжлийг бий болгох, үүний тулд хувийн хвшлийн эрүүл мэндийн байгууллагыг захим системд бүрэн нэгтгэх, өгөгдөл солилцох боломжийг бүрдүүлэх, эрүүл мэндийн байгууллагуудын мэдээллийн аюулгүй байдлыг хангах, дэд бүтцийг сайжруулах, мэдээллийн технологийн чиглэлээр хүний нөөцийн цалин урамшууллыг нэмэгдүүлэх, иргэнд эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг захимаар авах боломжийг илүү өргөжүүлэх чиглэлд илүү анхаарч ажиллаж байна. Мөн салбарын их хөгжил суурилсан эмчилгээ онцлогооны үр дүн машин, сургалт, хиймэл оюун ухаанд суурилсан технологи ашиглан хүртээмж, эдийн засгийн үр өгөөжийг нэмэгдүүлэх технологийн шийдлүүдийг нэвтрүүлэхээр зорин ажиллаж байна. Эрхэм мөндөд байнгын орооны дарга гишүүдээ та бүхэндээ эрүүл мэндийн салбарын захимжилтын өнөөгийн байдал авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээний талаар товч танилцууллаа. Анхаарал хандуулсан та бүхэнд баярлалаа.